Зөвлөн ойдын чиглэлээр орон нутгад үйл ажиллагаа эрхлэж байгаа олон арван цех хоршоо үйл дүрд бий. Өөрөөрийн ялгарх онцлог загвар дизайн ойдл эсхүүргээд дурдаад байвал олон зүйлийг онцолж болно. Тэгвэл бид энэ удаа зөвлөн ойдлын чиглэлээр байгуулагдаад 2 жил болж байгаа хэдий ч орон нутгад анхдагч хэлж болохоор танил ойдлын цехийг танилцуулж байна. Би болохоор 2019 оны банкар дамжуулалт гэдэг баг хүүтэй зээлд хамрагдсан байгаа. Тэгээд жилийн 7.2 сарын 0.6 хүүтэй энэ зээл 10 сая төгрөгийн зээл төслийн зээл авсан байгаа. Эндээс болохоор манайх болохоор 10 сая төгрөгийнхөө зээлээр материал татсан байгаа. Дандаа бүх юуныхаа материалыг татсан. Өнөөс болохоор 4 сая 800 мянган төгрөгийн материалаар бүс цумын соёлын төвийн хувцсыг 28 ширхэг хувц малгай дээл бүстэн иж бүрэн хувцсыг хийж гаргасан байгаа. Мөн өнд цумын цэцэрлэгийн 14 ширхэг хувцсыг 330 мянган төгрөгийн материалын зарлагтаагаар 700 мянган төгрөгийн нийт борлуулалтыг хийсэн байгаа. Мөн дуушны тайлан тоглолтын хувцас 2 ширхэг, нэг хувц нь болохоор 420 мянган төгрөгийн материалын зарлагтаагаар ойдлын хөлсөдөөр нийт 2 хувц 1 сая төгрөгөнд гарсан байгаа. Тэгээд мөн 1 сая 400 мянган төгрөгийн ойдлын материал гаргаж борлуулалттай тийм зөвхөн дээл ойд цаасарын дээлийг ойж гаргасан байгаа. Эцэг эхийн мэрэгжлийг үр хүүхдүүд нь өвлөн яваа олон жишээ бий. Тэдний нэг бол цолмон юм. Түүний ээж од буйн нь Хөгжимт драмын театрын ойдлчноор тасралтгүй 15 жил ажиллаж байгаа юм. Өөрийнхөө сурч мэдсэн зүйлээ охиндоо зааж сургахснаар түүний охин цолмон нь Монгол улсын соёл урлагийн их сургуулийн Захгүй аймагт Хөгжим бүжгийн коллежийн зураг дизайны ангийг төгсөөд мэрэгчлэрээ ээжтэйгээ хамтран 2 дахь жилдээ ажиллаж байна. Одоогор манайд болохоор 2 сая 650 мянган төгрөгийн материал билэн байгаа. Мөн манай энэ нэг жилийн төлөвлөгөөнд болохоор үнд цумын сургуулийн цасталтай сургуулийн хувцас, мөн чанман сумын хувцас зэрэг төлөвлөгөөнд өгөн гарсан байсан. Одоогор болохоор захиалгууд маань хойшлогдсон байна. Цаг үеийн олсон төсөлд хамрагдаж буй аж ахуй нэгж иргэнээ зөв тодорхойлсон ажил үр дүнгээ өгдөг учраас Ховд дэмгийн хөдөлмөр халамжийн үйлчилгээний газрын хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас жилийн 7.2%, сарын 1.6% хүүтэй жижиг зээлийг 2017, 2018, 2019 онуудад нийтдээ 180 иргэн аж ахуй нэгжд олгож 1 тэрбум 892.4 сая төгрөгийн санхүүжилтийг авч бизнес үйл ажиллагаагаа сайжруулжээ. Хөдөлмөр эрхлэлтийг дэмжих сангаас жилийн 7.2%, сарын 1.6% жижиг зээлд хамрагдаж, түүнийхээ үр шимийг хүртэж яваа аж ахуй нэгжийнэг бол Номин Үсчин маникюрын салон юм. Тус салоны эзэн Оюн Эрдэнэ 2019 оны 10-р сард 10 сая төгрөгийн зээлд хамрагдаж, тоног төхөөрөмж бараа материалаа татан нөөц бүрдүүлж чадсан байна. Инснээр тухайн салоноор үйлчлүүлэгчдийн тоолширч орлого нэмэгдсэн гэлээ. За манайх Номин Үсчингийн салон байна. Тэгээ халамжаас хүү бахтай зээл аваад тэгээд ажил дээрээ ингээд тоног төхөөрөмж аваад тэгээд материал тийм юмнууд аваад ерөнхийдөө ажиллаа эхлэв явж байгаа. Тэгээд 2019 оны 10 сард зээл авсан. 2 жилийн дотор төлж дуусгахаар тэгээ авсан. Үйлчлүүлэгчдийнхээ эрүүл мэнд гоо сайханд харшлахгүй чанартай бүтээгдэхүүн хэрэглэхийг зорьсоор ирсэн тус салааны зүгээс Герман усад үйлдвэрлэгдсэн ус арчилгааны шилдэг бүтээгдэхүүн болох Лондо Бела Шварцкофийн бүтээгдэхүүнийг үйлчлэгэндээ тогтмол нэвтрүүлэн ажилтгад нь үйлчлүүлэгчдэд дуртай байдгийн зэрэгцээгээр тус салаанаар үйлчлүүлэхдээ сэтгэл ханамжтай байдаг гэлээ. За ингээд параметрал бүх тоног төхөөрөмж нь ингээд илүү сайжирснаас бол юу хагаад манайхд ирж байгаа үйлчлүүлэгчийн тоо маш сайн ихсэж байгаа. Тэгээд таламж үйлчлэгэндээ бас баярлж байгаа.
Ордог нэмэгдэхийн хэрээр төлөвлөлтөө саадгүй хийх боломж бүрдсэн учраас салооныхаа үйл ажиллагааг өргөтгөж үйлчлэгээ хүртээмжтэй хөрвөх үүднээс тогтмол ажлын байр нэгээр нэмж гэрээгээр мөн нэг хүнийг ажлын байраар ханган ажиллаж үйлчлэгээ шуурхах хөрөх боломжтой болсонд баяртай байгаагаа хэлж байна. Тиймээс өөр шигээ санхүүгийн тусламж хэрэгтэй байгаа бусад бизнес эрхлэгчдэд боломж олгож зээлийн хугацаанд нь төлж барагдуулах нь миний зүгээс хийж чадах хамгийн энгийн зүйл юм гэдгийг тэрээр онцолж байна. Газар тариалангийн салбартай ажил амьдралаараа холбогдсон олон мянган тариаланчд бий. Тэд хаврын цагт тариалдаа хийж зунжангаа тариалсан ногоогоо арчилж тордон байж, намартаа ургацаа хураан авна. Харин өвлийн улиралд ажилгүй сул зогсолт хийдэг учраа аж амьдралдаа нэмэр болох өөр ажил эрхлэх нь бий. Гэвч нэгэнт энэ салбартай холбогдсон бол эцсийн үр дүнгээ үзэх нь тариаланчдын гол зорилго. Тэмдэж сүүлийн жилүүдэд хөдөлмөрөөр хоршуулж орон нутгийн зах зээлд шинэхэн амт чанар сайтай хүнсний болон нарийн ногоо нийлүүлэх эрэлт хэрэгцээ нэмэгд боллоо. Үүний хажуугаар боловсруулалт хийж тусгайлсан сав баглаа бодол хаях шошготой бүтээгдэхүүн үйлдвэрлэх үйлдвэр цехүүд байгуулагдсаар байна. Үүний нэг жишээ бол Буйнд үр жимс инженеринг нэгдэл компани юм. Тус компанийг үүсгэн байгуулагч ерөнхий технологч Инх Саяагийн санаачлахаар орон нутгийн хэрэглэгчдийн эрүүл хүнсний ногоо, нарийн ногоогоор хангах, түүнчлэн цаг зав муутай хүмүүсийн ажлыг хөнгөвчлөх зорилгоор арилгаж хэрчиж бэлдсэн хүнсний олон төрлийн ногоо салаадыг вакуумчлан худалдаанд гаргах шин санаага хөдөлмөр халамжийн үйлчлэгийн газрын залуучуудын хөдөлмөр эрхлэлт, гарааны бизнесийг дэмжих хөтөлбөр танилцуулснаар дэмжигдэж 10 сая төгрөг санхүүгийн дэмжлэг авч чадчихжээ. Цэхийн үйл ажиллагааг эрхэлж ногоо боловсруулах бизнес санаа маань болохоор бид нар нөгөө ногоо тарьдаг. Тэгээд ногооч ч нөгөө удирдлын чанартай учраас өвлийн удирдлын ажилгүй болчдаг. Энэ байдлыг яаж ажилтаа явах вэ гэдэг үднээс бид нар ногоо урааж дуусаад 10 сараас ингэж тогтмол үйл ажиллагаатаа цэх эрхэлье гэдэг санаа төрсөн. Цэх эрхэлсэний давуу талууд нь болохоор хүнсийн ногоо болохоор янз бүрийн хэмжээтэй газраас сургадаг. Тэгэнгүүт англиас ортлоод яг стандарт ногоонуудаа зах зээл худалдаанд гаргаад үлдэгдэл одоо стандарт нэцгүй том жижиг ногоонуудаа боловсруулад худалдаанд ингээд нөгөө бас хаяг шошготой баркодтай яг л стандартад нэцсэн тийм үйлдвэрлэл эрхэлж явуулъя гэдэг санаа төрсөн. Тэгээд 2019 оны 8 сард стартап залуучуудын стартап хөтөлбөрт хамрагдаад тэгээд шалгарсан байна. За одоогийн байдлаар манайхаа мөргөшлийн ялтын байгууллагаас зөвшөөрөгдсөн 4 төрлийн бүтээгдэхүүн гарч байгаа. Эдгээр маань болохоор салаатны төмөсний бэлдэц, хүрэм анжингийн салаат, алаг салаат, холимог ногоо гэд 4 төрлийн 5 төрлийн ногооны холимог багц гэд 4 төрлийн бүтээгдэхүүн байгаа. Холимог багц маань болохоор 500 грамын савлгаатай 1500 төгрөгийн үнэтэй. Салаатны төмс маань болохоор 0.500 грамын савлгаатай мөн 1.5 кг-ийн савлгаатай. 1000 төгрөг 500 грамын савлгаатай 1000 төгрөг, хил 500 грамтай 2500 төгрөг болгоо. Гадар бол 30000 зарагддаг байгаа. За, босод хоёр төрлийн салаат маань болохоор яг жирийн үеүүдэд бол 200-250 грамтай. Гадар зарагдах нь 1500 төгрөгийн үнэтэй зарагдж байгаа. Яг ийм вакуумсан төрлийн шин төрлийн маркетингтай бүтээгдэхүүн ер нь бол огт байдаггүй. Тэгээ хүмүүс анхандаа бол огт мэддэггүй байсан. Тэгээд одоо ерөнхийдөө ингээд 4 сар ажиллаад, тасралтгүй 4 сар ажиллаж байхад ерөнхийдөө бол хүмүүс танигдсан. Анх бол бүтээгдэхүүн борлуулах 3 цаг байдаг байсан. Одоо цэгүүдийнх маань хүсэлт хүмүүс өөрсдөө дэлгүүрүүд өөрсдөө хүсэлт тавиад цэгүүдийн тоо маань нэмэгдээд 10 орчим болсон байгаа. За, одоогийн байдлаар нөгөө вакуумд савсан бүтээгдэхүүн маань бас онцгой нөхцөл шаарддаг. Заавал зориултын хөргөөр техник танилт хөрөмжтэй багцтай. Тийм учраас өвлийн үйл бол хэд хэдэн сумууд руу тогтмол авдаг гэсэн. Одоо ингээд дулаарсантай холбоотойгоор сумууд зэрэг рүү ойрхон сумууд л авч байгаа боёнд зэрэг. Энэ маань болоод яг юм хийгээ явж байгаа залуучуудад бол маш том одоо хөл дээрээ босход анхан шатны маш том хөрөнгө оруулалт болж чадсан. Бид бол 10 сая төгрөгөөрөө яг цехи үйл ажиллагааг эхлүүлэн цехэд шаардлагатай томилт хөрөмжүүдийг авсан. Эдгээрт маань болохоор хамгийн сүүлийн үеийн загвартай вакуум салаг шин төрөвчин чадалтай 4 төрлөөр ногоо хэрчигч хэрчигч машин. Хаяг шошхны үед бол бид нар одоо хондоо шинхэн үйл ажиллагаа авж байгаа. Үйл ажиллагаа маань сайн жигдрээг байгаа учраас орон нутгатаа хэлгэж байгаа, амьдтаа хэлгэж байгаа. Сав баглаа бодол вакуум савлгааны хувьд бол урд хуршөөс
Улаанбаатараас захиалж авдаг байгаа. За ингээд яг ингээд үйл ажиллагаа жигтрээд явж байгаа учраас нөх хүмүүсийн хэрэглэгчдийн хэрэгцээ шаардлагын дагуу бас нөх шин төрлийн бүтээгдэхүүнүүд гарах зорилго тавиад одоо бид дараагийн шатанд ирэх намраас шилэн бүх төрлийн салаад компотуудыг шилэн савлгаар шилжүүлэх зорилгоор аймгийн хэмжээнд шил цуглуулад эхэлсэн байгаа. Яа заавал аймгийн дотоодос шилийг цуглуулж байна гэдэг нь болохоор маш олон давуу талтай. Нэгдүгээрт манайх нөгөө шил үйлдвэрлэгч орон биш учраас нэгэнт импортоор ороод ирсэн маш олон тийм шилэн савлгаатай бүтээгдэхүүний шилүүд маш ихээр хаягддаг. Эдгээрийг яг цэв зөв яг зорилтын дагуу ашиглагдсан шилнүүдийг дахин цуглуулж хав хаягдлыг одоо дахин ашиглах байдлаар энэ нь бол байгаль орчинд бас маш их үйлдэл хөвлөр байгаа. За дараагийн бас нэг гаргахаар төлөвлөж байгаа төлөвлөсөн бүтээгдэхүүн байна болохоор хатаас ногоо ингээд хатаас ногоо гаргахын тулд бид нар бас тоног төхөөрөмжүүд аваад ирсэн байгаа. Тэгээд ирэх намар гэхэд бас шинэ төрлийн нэлээд олон бүтээгдэхүүнүүд шинээр худалдаанд гарахаар байгаа. Данхүүжилтэд шаардлагатай техник тоног төхөөрөмж авах сав баглаа бодлого сайжруулахад голчлон зарчилсан байна. Төслийн үр дүнд бүтээгдэхүүн үйлдвэрлэл сайжирч нэр төгөлж оширсан байна. Мөн ажлын байр нэмэгдүүлэн 7 хүнийг цалинжуулан ажиллаж байгаа юм. Одоо тус цехийн үйлдвэрийнхээ нийт хүчин чадлын 10-15% ажиллаж байна. Цаашид стандартад нийцсэн үйлдвэрийн байртай болж зах зээлээ тэл чадвал үйлдвэрлэлийнхээ хүчин чадлыг бүрэн ашиглаж хоногтөх 2000 тонн ногоо боловсруулах боломжтой гэлээ. Бусад төрлийн үйлдвэрлэгч жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдээс одоо яг ногооны чиглэлээр ирэх үйл ажиллагаа явуулдаг аж ахуй нэгж байгууллага хувь хүмүүсээс ялгарх гол онцлог маань бид өөрсдөө мэрэгжлийн биологч ургамал судлаач хүмүүс өөрсдөө түүхийд ногоогоо бэлтгэдэг байгаа. За яг тариалан эрхлэлтийн чиглэлээр бол Ховд аймгийн Боин сумд нийт 6 га талбай байгаа. 6 га талбай 2 гад нь яг тариалтаа гэдэг үлдсэн 4 га талбай маань хадлангийн зурвалтаар ашигладаг байгаа. За өнгөрсөн жилдээс бид зөвхөн гадаа талбай одоо 2 га талбай дээр тариалт гэхээсээ илүү хүлэмжийн аж ахуй руу төлхөө авч ирсэн. Энэ ажлынхаа гүн манайхад жаргалын цомон дээр 3 хүлэмж, мөн хүлэмжнийхээ гадна 8-ын төвдөр бүх нарийн ногоогоо энэ жил бол аймагт төвдрүүлж тарсан байгаа. Тарж байгаа тарамдуудын тухайд гэвэл нийт тарамлын 50% нь тарвас эзэлт байгаа. За 30-50% нь Томс лоон гэх мэт ногоонууд үлдсэн 20% нь одоо нарийн ногоо, бууцаа, юуцаа, яншуу, брокколи, урлан пандаг гэдэг хавдад баг тэр бүр тавтай гэдэггүй тарамтуудыг сонгож тарилсан байгаа. За ирэх намар бид нар одоо шилэн савлгаан шилжснээр одоо Улаанбаатар хотоос болон гадаадын орнуудаас импортоор ордог даршилсан бүхий л төрлийн бүтээгдэхүүнүүдийг орон нутгаар илүү тээвэн зардалгүй, илүү хямд үнэтэй байхаар тооцож харгахаар ажиллаж байгаа. Мөн өөрийн эзэмшлийн хашаандаа нарийн ногоо тариалан хүлэмжийн аж ахуй эрхэлж байгаа бөгөөд өвлийн хүлэмж байгуулан улирлаас үл шалтгаалсан байнгын нийлүүлэлт хийх зорилт өмнөө тавиад байгаагаач бидэнтэй хуваалцсан юм аа.